Өөрөөр хэлбэл одоо хуруун дээр эмхтэй хүн хуруун дээр гарч бүжгэлдэг анхны одоо бүжгийг тэр үеийн ахмад бүжгч хийж байсан. Тэгээд нэг 14 хүүхэд явлаа. Бүгд үе байсан. Тэгээд пэрэл бирэхэд харин зихтэй хэсэг халуун дотноор хүлээж явсан. Шууд бүжгэлэхээр сайхан бүжгэлчих юм бодоод очсон чинь мотор юу нэг төшлөөр байдаг байхгүй. Тэрнээс ингээ хоёр гараа бариулаад цаашаа хараад удаан хөдөлгөөнө хий. Хорон дээр явдаг энэ төрлийн үзэг өнцгөн дотор бараг л ингээ зардаг. Но үзэг юм авчиж байгаа чинь. Цанхара хараад эсвэл харих юм цаа гэж боддог байсан. Байранд орлоо. Биний бие сайн. Хичээл хийж гэнэ. Гэт гүцээ. Ингээд эднэртэйгээ 1962 онд анх төгсч ирсэн. Төрөвчгийн чатар, мэрэгжлийн сонгод дуурлын чатар анх 63 байгуулагдсан. Хэрэм төгсч ирсэн одоо манай анхны алтан хараацайнууд өшөө бас Ташкентд төгсч ирсэн. Эднэр л одоо ерөөсө гол их балет гэдгийг одоо ард түмэндээ мэдүүлсэн.